багш нөгөө юугаа хийж байна? Нөгөө бичлэг мэлтик хийхгүй бол дараа нь арга хэмжээнд орно гэж боддоо. За. Хинээс би асуулаа нийт цул гэдэг нь. Шинэ цэцгээс асуу байгаа. Шинэ цэцгээ чи ер нь юу гэж ойлгож чи? Нийт цул гэдэг чи юу гэсэн үг? Хүдэр гэдэг чинь хөөе. Хүдэр гэдэг чинь одоо ингээд та нар ийм энгийн юм дээр алдаж байгаа юм. Нүүрс бол хүдэрт ордог юм. Хүдэр гэдэг бол дандаа төмөрлөгийн төрлийн ордог. Өөрөөр хэлбэл эрдэнтийн үлдвэрт бол хүдэр гэж ярьж болно. А нүүрсний ороход бол хүдэр гэж хэлж болохгүй. За тэгэхээр нийт цул гэдэг чинь юу гэсэн үг? За хүдэр гэж хэлж болохгүй юм байна. За өшөө хэн хэлэх үү? Мөнх гал хэлэх үү? Одоо хэдүүлээ тал уншиж шít. Одоо сул шороо гэж ялж болохгүй. Хөрс гэж энэ дээр байгаа биз тийм ээ? Хөрс нүүрсээ биш үү? Нүүрсээ чи яг зүү хэллээ мөнх гала. Нүүрс шин 1000 тоноор байгаа биз? Тийм байна уу? Мөнх гала. Нүүрс эзлэхүүн лүгэ шилжүүлдэг юм аа. Ойлгов уу? Тэгэхээр нэг нэг чинь дорно биз дээ. 1000 метр куб гэдэг. 1 тон нүүрс чинь хэдийн хэмжээний эзлэхүүнтэй болох нь юу? Энэ хоёрын нийлбэр чиний хэлдэг чинь зөв ойлгов уу? Энэ хоёрыг нийлүүлээд юу гэдгийг нь уурхайд нийт цул гэж нэрлэх нэ гэж хэлэв. За болцоо. Насан батаа. Энэ бол ингэн. Тэдээр үржүүлнэ гэдэг чинь уурхаа болгоны нүүрсний чинь шин чанараас хамаарат анхных нь өгсөн дааны дээр тэдээр үржүүл гэж тэр тоо чин өгөөхтэй үйдгий. Дагнуур уурхаа нүүрсний юуны эжилхүүнийг очиад өөр, шивэ овгийн хоёр, шарын голох өөр үйдэг байхгүй юу? За. Эндээс гаргачих болно л доо. Эндээс нийт хөрсөө нийт цулаас нийт хөрсөө гаргаад хасаа хийчихлээ чинь нүүрснээс эзлэхгүй гарна. Нийснийхээ эзлэхгүйг нийт гаргасан нүүрснийхэн тоонд нь хуваагалж болж эзлэхгүй нэг чинь юу гараал юм. Ойлгов уу? Насан бутаа тэр өрөмдлөг гэдэг им уу им гэж яа юу гэсэн үг? Яаж үтээ? Хотгорл. Зүтээ зүтээ. Метр уртааш метр гэж байгаа юм. Уртааш метр. Аа. Өөрөөр хэлбэл нэг чинь юу гэнэ үү? Уртааш метр гэдэг юм ягаар байна. Тэгэхээр эм гэдэг нь урд нь юу гэнэ? Эдэр уулна. Бас л буруу хийчихэд байгаа. Уг нь бол хүнд ойлгомжтой биш хинт бол урд нь 1000 тон, 1000 тон, 1000 метр куб, 1000 метр куб, 1000 метр куб, 1000 метр куб, 1000 уу юм гэж бичих хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр насан батаа юу гэсэв үү? 16, 17. Юу байх нь? Насан батаа би чамаас асуух чинь та нарыг хэлэгч ингээд эвсэж өгөх байхгүй. Тийм учраас би танаас асуугаад байгаа байхгүй юу? Тэрнээс биш одоо тэр та нарыг шалгах гэх нэг ам амар шиг хөдлөх гээд байгаа юм биш. Насан батаа хэлээх одоо эм гэдэг нь 1000 гэсэн үг юм бэ? Уу гэдэг нь уртааш гэсэн үг юм. Эм гэдэг нь метр гэсэн үг. 16 17 юу болох нь? Мянган уртааш метрийг өрмжээ гэсэн үг шүү дээ. Төлгөө нь хэд вэ? Аа 28,000 уртааш метр өрмдөх ёстойгоос ээ зүйтэй. За ингэж. За хөрөнгө оруулалт гэж байна.
хамгийн түрүүд ландаа судалдаж авах юм байна. Ланд 78 2-ыг судалдаад авчих. 166 сая төгрөг юм бэ? Алио шин цэцгээ 200 гатах чи нэг ланд ямар үтэй юм? Ийм л юм бодлооч авахгүй дээ. Уурхан техникэл авчих уйлаар нь чи. Яг үнэ. За ийм л байх ёстой юм да хүүхдүүд ээ. За одоо энэ энэ бол их гоё баланс байна. За баланс гэж яа нүү? Хөрөнгө гэж яа нүү дээр нь? Хөрөнгөд нэг хичээд хөрөнгө гэж байгаа биз? Дугаараараа өгдөө дээ. Хөрөнгө гэдэг бол актив тал. Одоо энэ хөрөнгө чинь нийт хөрөнгийн дүнгээд алуу хэн уншаадах? Насан батаа чи энэ нийт хөрөнгийн дүн гэдэг уншаадах та? За зүйтэй. Өр төлбөрөө эзэмшигчийн дүн гэдэг нь шатах та. Өр төлбөр ба нийт эзэмшигчийн мөнгө гэдэг нь бол би та нарыг хэлсэн шүү дээ. Балансыг чинь эдний байгууллага хөрөнгийг хаанаас яаж яаж бүрдүүлсэн бэ гэдгийг харуулж байгаа тоо шүү гэж хэлж байгаа. Эндээс хоёрхан хэсэгт тоо нэгдүгээрт нь юу гэж ийнү? Өөр төлбөр гэж хэлэх юм байна. Хоёрдугаарт нь юу гэх нү? Эзэмшигчийн өмч гэж хэлэх нь шүү дээ. Тийм байна уу? За. За чиж нэг нэг актер боддогоор бодож ё 41 тэрбумаас өр төлбөр нь хэдэн вэ? 1.4 тэрбум юм биш үү? Энэ өр төлбөрийнх нь хов хэдийг нь бодож чи. Шинэ зэсгээс би гац юм асуух юм. Эзэмшигчийн өмчөнд төрийн өмч нь байна уу? Хэдэн төгрөг байна? Төрийн өмч эзэмшигчийн өмч дотор А гээд төрийн өмч Б гээд хувирах гэж байгаа биз? Төрийн өмч нь өмчт нь хөрөнгө байна уу гэж асууж байна. Таван толгой дээр хэд байлаа? Энэ чирн дор гэдэг чи юу вэ? Энэ чи одоо над манай дэр байдаг үү? Хач. Тэгэхээр одоо ингээд бид хэд хэд юмнуудыг ялгаа харж байна шүү дээ. Таван толгой бол 51% төрийн өмчтэй байж гэн. Ингээд төрийн өмчт компани юм байна. Адуун чулууны уурхаа босгосоор төрийн өмчрөөсөө байхгүй. Шарангалын уурхаад яаж гэнэ үү? Төрийн өмчрөөсөө алга байна. Энэ дээрээс одоо нэг анхаарах юм бол энэ бол хамгийн гоё баланс байхгүй юу? Та нар өр төлбөрөө эзэмшигчийн дүн гэдэг чинь одоо нэг тайлан балансн дээр чинь гараад ирэхлээр оо эднийх чинь бол нийтдээ 41 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй юм байна аа. Хөрөнгө цуглуулсан юм байна аа. Үүнээс насан батаа хэд гаргасан? Өр төлбөр нь. Гороор нь 4 байна гэж. Тийм ба арай тийм баг нь гэж үү. 41.1-ийг 100% гээд 1.4-т 4 нь хэдэн хувь гэж гарах туу. Гүй байлгүй. Чи буруу очих. Дахиад бодтоо чи 41.1
нэгийгээ 100% гэж бодоод 1.4 нь 1.4 шүү дээ. 3-аас арай их байх мөрөө санагдах юм. Тийм баг баг. За за одоо явах тийм бил бил. А? Юу гэнэ? Хит гэнэ? 30 Эй, тийх байх аа, тийх байх. 34-тэй байх хэрэгтэй. Зөв. За. Тэгэхээр одоо та нар шүү дээ, өр төлбөрөө эзэмшигч юм чээс юу харах нь вэ? Энэ хоёрын харьцааг л харах нь шүү дээ. Тийм ээ. Аа энэ бусдаас ийм 3 та нарт бол 1.4 тэрбум бусдаас цуглуулж аа 39.6 нь одоо өмчийн мөнгө байна гэдэг бол та нарт бол тийм ачаал бүтгтэй биш. Та нар шинжилгээ эхний шинжилгээ хийхд бол аа эднийх нийт хөрөнгөийн төдөө хувь нь бол бус өр төлбөр юм байна. Төдөө хувь нь бол өөрх нь хөрөнгө юм байна л гэдэг. Анд нь төрийн өмч орж ороогүй нь гэдгийг хараад болоо. Эхний шинжилгээ болоо. За дээдл дээр хөрөнгө дээр ороод ирнэ. Нөгөө 41.1 тэрбум төгрөгийнхөө мөнгө ба эргэлтийн хөрөнгө гэд би нэг тодорхой бичсэн тийм ээ. Тэгсэн баха. Бичлөөд гэрлээ. Эргэлтийн хөрөнгө гэдэг бол заавал унших хэрэггүй тэрийг хайчих. Тэ? Гэвгүй одоо та нарт бичим аа. Би ерөөсөө тэгж хэлээгүй. Насан бата эргэлтийн өрнг гэдэг би нэг 3 тодорхой бичвэлсэн тэр чамд байна уу? Оо баярлалаа. А? Хар хар өнөөдрийн хичээл бол хэдүүлээ энэ балансыг сайхан уншаад энэ дээрээс бид нар юу юу ойлгож авах вэ гэдгийг дадлага хийх гэж байгаа шүү дээ. Ээ зүйтэй. Үйлдвэрлэлийн процессд орохдоо энэ сарын гэрэл гэж манад байдгүй ч тийм. Аа зүйтэй. Өртгөө бүтээгдэхүүнд Тусдад өгчдөг бид тэ надад.
107 байж л биш тий. Би тэгээ энтер дээр 107-аа хийчих юм уу? Нош уу тэр дээ. Энд нэг бахан юу гараад ячлаа. За. Өдгөрлөө ороод ирээ. За одоо өөрөөр хэлбэл их үсэр талаар тайлбарчлаа. Одоо эргэлтийн өрнгө ярьж байгаа шүү дээ. Өдгөрлөө сүрхэн уншижсэн цаа хаашаа олчихв. За өдгөрлөө чиний хэлж байгаа чинь зөв. Нэгдүгээр үйлдвэрлэлийн процессд нэг удаа ордог. Хоёрдугаар үйлдвэрлэлийн процессд орохдоо хэлбэр төрсөө, чанар хэлбэр төрсөө өөрчлөлдөг. Гуравдугаар нэг мөсөн шингээдэг. Тэгэхээр одоо энэ уурхад эргэлтийн өрнгө дотор юу орж болох вэ? Насан батаа юу орж болох нь? Одоо ингээд мөнгө гэдэг нь бол эргэлтийн өрнгөд ордог байх шүү дээ. Мөнгө ба түүнтэй адилхах гэд энийг хэлчихлээ. Бусад эргэлтийн өрнгөд нэг 4.5 миллиард төгрөг байнаад эдний төр үлдгэлнэ. Тэгэхээр энэ эргэлтийн өрнгөд нь одоо юу байж болох нь вэ? Чи одоо нэг насан бата чи нэг санаагаараа нь хэлээд өгдөө. Бүгдээрээ саналаа хэлж болно. Шатхуу орно маш зүв. М?
Мас зүв. Мас зүв. Орн. Шинж зэрэг санал нэмэрэ. Насан бутаа дуугараарэ. Тэр буруу юм дуугарлаа гэж би загнахгүй шүү. Яг үнэ маш зүв. Тэсэргүйдсоор нь маш зүв. Та нар нэг гол юм хэлчихгүй л байна надад. Мөх гол санал нэмэхүү. Ажилчдын цалин ордог юм аа. Цалин уу? Бил мөнгөд орохгүй. За одоо эргэлтийн өрөнгө гэдэг ийм юм хэлчихлээ тийм үү? Тэ одоо эргэлтийн бус өрөнгө гэж байна уу? Насан батаа? Эргэлтийн бус өрөнгөд юу юу байна? Тэр гурыг нэрлэх тээ. За. Аа. Аа зүйтэй. Алуу энэ одгэрл өнөд ирэх сайн байна ерөөсөө. Хойрхон байгаа бол би чамд одоо нэг бие даалтын шиг дүнг шуу тавьчихвар л. Өнцөөрөнгө гэхэд тодорхойлтыг нэг хэлээд өгдөө. Үйлдвэрлэлийн процессд олон дахин ордог. Алддаггүй. Хэлбэр төрс чанараа алддаггүй. Гуравдугаарт нь шингээдэг зүйтэй. За тийм ийм тодорхойлт юм бэл. Мөнх гол өдөө байна уу? Энэ нэг юугаа хийчихээ цаашаа гүгүү явцсан уу? Шин цэцгээ. Саяны тодорхойлтын үнцэн дээр уурхай үнцэн өрөнгө гэдэг нь юу байх вэ? Нэрлээд гэхтээ. Насан бутаа хэлж болно, одгэр хэлж болно. Экскаватор, өрмийн машин, нөгөө тээврийн хэрэгсэл, нөгөө ланд крузер чинь. Өшөө юу орхно? Нөгөө ширээ сандлуучч бүгд орхно. Баашин барилгач орхно. Тэгэхээр үнцөөрөнгөө бол дотор нь хоёр уудаг юм л да. Бусад эргэлтийн бус өрөнгө гэдэг нь бол энэ төр задрагаар нь бол балаас болгон дээр өөр байж болно. Энэ нь бол ерөөдөө үнцөөрөнгө эргэлтийн бус өрөнгө гэж. Харин энд бие тус үнцөөрөнгө гэдэг нэг юм байна да. Мөх гол байна уу байхгүй нү? Насан батаа бие тус үнцөөрөнгө гэж байна уу? Энэ дээр чинь бүх тухайн байгууллагын лого ордог юм. Тухайн байгууллагын анх байгуулахад хийсэн энэ одоо проектууд төслүүч бүгд орно. Өөрөөр хэлбэл оюуны хөдөлмөрүүдийг бие тус үнцэн өрөнгө гэж нэрлэдэг юм аа гэж хэлээ. Ойлгосон уу? За энэ бол ерөөсөө маш сайхан ийм ерөнхий энэс цаашаа задрагыг нь бол хийгээд яваад байж болно. За одоо орлого үр дүнгийн тайлан гэж байна уу?
Эн дээр болохоор эн дээр биш үү? Ерөөсөө нийт ашиг ашигнаас дээшх нь ерөөсөө бичиггүй. Хэдэн хэмжээний орлого орсон байна, хэдэн хэмжээний зардал гарсан гэдгүү. Тэр хоёрын зөрлөө нийт ашигыгаа ганцхан 1.7 миллиард гээд тавьчаа тэрнээсээ доошоо задлцсан байна. Тийм байна уу? Татвар төлхийн өмнөх ашиг 2.1 гээд татварын зардал гээд орлогын татварын зардал гээд 233.43 сая гээд татварын дараах бол цэвэр ашиг 1.8 гээд хилчиж. За энд гаргасан нүүрсээ хаашаа нийлүүлсэн бэ гэвэл нийт гаргасан нүүрснийхээ 45.2%-ийг дарханд өгсөн байна, 38%-ийг эрдэнтед өгсөн байна, 2% ерлийн цементэд өгсөн байна. Дотроо шарын голын дулааны станц гэж байдгийн тэр нь 2.7% өгч, хан сага компани 2.1% өгч, автомашинаар гэдэг нь жижиг хэрэглэгч гэсэн үг. 9.6% жижиг хэрэглэгчд өгчээ л гэж. Ийм сайхан ингээд ойлгомжтой болоод ирдэг шүү дээ. Балаас тайлан зүв байвд ингээд ерөөс ойлгомжтой. За одоо энэ дээр эдийн засгийн үзүүлэлтэд эднийх 15.8 тэрбум төгрөгийн орлоод зардал нь 13.7, татварын өмнөх ашиг нь 2.1. Тэр хоёр татварын өмнөх ашиг чинь энтэйгээ балаас барьж бууш. 2.1 гээд энд дээр байгаа биз? Татварын төлхийн өмнөх ашиг гээд байна уу? Тэгээ энтэйгээ балаас ингэж барьин шүү. За ингээ татварын өмнөх ашиг нь ингэж гараад, за нэг тон нүүрсний өөрийн өртөг гэдэг нь бол өөрийн өртөг гэдэг нь юу гэсэн үг вэ? Нийт борлуулсан өртгөө нийт борлуулсан тон нүүрсээ зардалтай харьцуулсан харьцааг нь бол нэг тон нүүрсний өөрийн өртөг гэдэг нь нэг тон нүүрсийг бол 2.9 мянган төгрөгөөр пи болгож байна гэж байна. Нийт цалингийн сан бол 3.4 цент, дунд цалин бол 542.5, борлуулалтын дунд чин нь бол өөрөөр хэлбэл 28.8 төгрөгөөр борлуулаад 25.9 төгрөгөөр зардлаа хасаад тэгээд ашиг нь гарч байгаа юм шүү гэж хэлж байна. Ингээл гоё ойлгомжтой болоод энэ ингээд за тэгээ бүх төрлийн татвар төлсөн гээд ийм гэдэг бүгд гараад ирж байна. За энэ аудит хаанах хийсэн бэ? Энэ хаанах аудит хийсэн бол та? Сүлд аудит хийсэн бэ? Энэ заавал энэ дээр та нарт хэлэхэд энэ юун дээр бол улирал болгон аудит хөндлөнгийн аудит гэдэг хяналт шалгалтын байгууллагуудаар төлбөр төлж аудит гаргаж явах хэрэгтэй. Эднийх бол энэ тайлбар гаргаж олон нийтэд зарлаж явах хэрэгтэй маа гэсэн үг. Аудит хийсэн санхүүгийн тайлбар ингээд нөгөө эргэлтийн өрөнгөчин байж байна. Энэ юмнуудыг чи бүгдийг нь гаргаад ирсэн байна. Үнцэн айл ажиллагааны тайлбар, өмчийн өөрчлөлтийн тайлбар ингээд би та нарт хэлсэн шүү дээ. Үрдөнгийн тайлан гэдэг чинь орлого зарлагын тайлан, баланс, өмчийн өөрчлөлтийн тайлан, ингээд мөнгө эргэлтийн тайлан, ингээд тайлбартайгаа нийлээд татвар албанд өгч байгаа нь энэ байж гинэ гэдэг ингэ болж байна. За тэгээ хийгдсэн ажлууд нь энд бүгд үчээтэй байна. Анхаарал тавьсанд баярлалаа та нарт. Багш нь штэ багш шигээр энд байсан юм да. Та нарт би нэг багшны гэрээ өвжүүлгүү. Шаран голын орхоо ингээд доглоор байгаа биз дээ. Багшийнх нь гэр эндээс харагдахгүй нэ. За сарья. Нутгаар харсан чи сайхан харагдчих шиг байна. Энэ соёлын ордон байна. Энд
9 давхар байдгийг энд нэг юу байдгийг багшаах нь ийшэл байдг юм да. Шүү том зург байсан бол харагдах байж та. Хөрс уултын дийлэнхийг автэврээр хийж ингээд энэ байж байгаа үстэй. Энэ шууд хутгуурт экскаватор ЭКГ гэдэг юм. Энэ бол одоо трикс байгаа үйл хөдөө бодвол. Эднээс трикстэй дээс одоо солицсон нэг үе. Англих гэхдээ эднийх трексээ бол юунд хийдэг юм? Трексээ бол хятадтай хамтраад буугдахт хийж байгаа. Юу гэнэ? Юу гэж Монголд үлдвэрдэг? Манай Монгол юм үлдвэрлэн гэж байхгүй шүү. Гүүгүү хятад үйлдвэрлэл хятаас худалдаж авахгүй юу та? Та нар том том дарга нар болохсоор Монгол үйлдвэрлэхгүй юу? Юу? Үйлдвэрлэн үйлдвэрлэн. Шүд бол ер нь хийж нээдэг байсан. Хийд хийд хийд. За ингээд өнөөдөр бид нар хэдүүлээ дөрөвч уурхам санхүүгийн мэдээлэл. За Шарангуулах харин ашгүй одгэрл одоо одгэрл баяр үргэ. Маш сайн ингэж гаргаад ирдээ ингэж. Энэ бүгдээр яг ийм хэмжээгээр бүгдээр гарах ёстой маа. Дагнуурыг ч ингэж гарна. Шивээвгийг ч ингэж гарна. Эрдэнтийг ч гэсэн шин цэцгээ. Эрдэнтийг ингэ гарах нь вэ шүү. Ойлгосноо? Юу юг нэг надад микрофон доор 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 дуулахгүй байна. Хөө шинцэг. Юу асуусан чи зэрэг аль юу ахаа тодорхой хэлээд их. Шин цэцгээ би чамаас юм асууж гин хөөе. Чи нэр надад хариулах тахгүй нэг юм. Эрдэнтий яан яан гинэ. Байхгүй байна. Чи тэртэдэггүй эрдэнтед байгаа юм чинь эрдэнтий юм дээр нь гин дээр эс дээр нь очиод ингээд би ингээд танаа юм ингээд үжих гэсэн чинь ингээд юм гарахгүй юм. Би одоо хаагуур орохгүй мэдэн мэдлэл давлаад асууш л да. Чадна үсттэй, ойрхон үсттэй. Цагуугийн хилцлэр нь шууд орол ихгүй тэр галаа ажиллаж байгаа үсттэй. Гал удирхал байгаад эдийн засгийн юуных нь орлогтой тэр том хүн ч чамд олдохгүй байлгүй. Манай найз л байгаа юу гэнэ. Чи өөрөө хөөцөлдөхгүй байна. Насан бата чи хаанхыг үжих ёстой вэ? Бадас. Дуурараа насан бата. Чи хаанхыг үжнэ гэлээ? Бити дими юм ярий. Одоо бүр загнал дуусхан та нар. Насан батыг би Шарангуулыг өгсөн чинь чи шин цэцтэй хамт эрдэнтий хий гэж хэлчихээд одоо тэгээ ягаад үгнээсээ буцаад байгаа чи? Тэнтгэлж ав. Шин цэцэг Насан бат хоёр эрдэнтийг үжинэ гэсэн одгоор л усаа шивээ аваа үзье гэжсэн ш. Ийг төвшин болохоор
ах нуурыг үзье гэсэн байна. Дахин дахин давтаад инглээ чинь та нар ингээд 2-3 хэдэн газрын компани захир юуны баланс ингээд үчгэл ерөнхий бүчин ийм байна гэдэг хэлж байгаа шүү дээ. Адгэрлээ би чам дахиад нэг даалгавар өгье. Энэ бол сайн дурын даалгавар шүү. Чи өштэй. Гадаадын нэг компани англи дээр байгаа балансыг нэг дорын компани хамаагүй том компани балансыг ингээд нэг ерөөд нь гаргаад бэлтчихэд байж байгаа тийм үү? Тэгээ өөрөө унших гал үз. Ойлгосноо адгэрлээ. Тэ хөндөг яш бас болж л байлээ. Өөрөө хэлбэл би танд дадлаг хийх гэдэг шүү дээ. Ойлгож байна уу? Тэрийг чи 2-3 газрын дадлагыг хийчихэд наа шин цэцэг насан бат мөнх гал идэглүү нэг мэйл явуулчих чадна биз дээ. Тэгээ багшаас асуух юм байвал заавал энэ орох цаг дээр гэдэх юм байхгүй дараагийн дөрөвдөг дээр асууж иж болно. Наа нуцаар асууж иж болно. Энэ ер нь энэ юу гэсэн үг вэ гэд. Ойлгосноо уу? Бүгдээр стандарт чүү, бүгдээр стандарт. За, өнөөдрийн гичээл дууслаа. Бүгдээрээ та хэд, бүгдээрээ та дөрв маш сайн анхааралтай ажиллаа. Анхаарал тавьсанд багш нь баярлалаа. Багшаас асуух юм байна уу? Ийм бодтой практик материал дээр юм хийвэл та нарт ерөөсөө унц шингэцэн ойлгосон хамаагүй дээр үйдэг байхгүй юу? Тийм байна уу? Мөх гал энэ мөх гал алгуулчих чичээд. Насан бат ойлгож байна уу? Насан бат шин цэцэг хоёр тайр Эрдэнтийн имиг ямар нэг аргаар олно шүү. Монголын том газар шүү. За таалгуур би дахиад өглөө шүү. За багшаас асуух юм байна уу хүмүүд ээ? Ерөөсөө олон улсын нягтлан бодох бүртгэлийн онолд гэдэх юм байхгүй. Энд юунд болвол Ямарч байгуулга юу вэ? Хувьцаат компани нё хувьд Шаргалын орхон хувьцаа эзэмшигчтэй урал гэж байгаа. Ийм хувьцаат компанийн хувьд бол бүгд хөрөнгөний биржтэй бүртгэлтэй байх ёстой. Хөрөнгөний биржтэй бүртгэлтэй байгаа газрууд бол улирал болгон өөрийнхөө тайлан балансыг заавал тогтмол хэвлэл юм уу? Интернэтэд заавал тавьж явах ёстой гэдэг ийм хуулийн залттай байдаг учраас та нар бол дурын балансыг үзэж болдго юм аа л гэж хэлэх гэж байна. А харин хувьцаат компаниуд а хязгаарлагдвал хариуцлагатай компаниуд бол тэрийг бол та нар үзэх боломж бол хомсгоо. Танд гүнээрэл үзэж болно. За өнөөдрийн гичээл дууслаа. Баярлалаа. За, анхаарал тавьсанд баярлалаа.